Сонсогчдоо хүнд өрөөмөл хүргэе. Халуун сүтэн төвч хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Засгийн газраас 2014 оны улсын төсвийг улсын хурлд өргөн бариад байна. За төсвийн хилцэх үеэр жил болгон яригддаг асуудал бол төсвийн үр ашиггүй зарцуулалт хяналт сул байгаа тухай асуудал байдаг юм а. Шинжлэлийн засгийн газар өөрийн тархитгоор боловсруулж оруулж ирсэн анхны төсөв дээрээ энэхүү шинжилгээг хийж чадах уу? Энэ асуудлыг өнөөдөр гүнт болно. Тэгэхээр өчигдөр засгийн газрын шинжилт шийдээ ээлжид хурлаараа цаг үеийн хамгийн чухал асуудал болох төсвийн зарцуулалт үр ашигын асуудлыг авч хэлсэн. За улсын төсөв жилээс жил томрсоор байгаа хэдий ч төсвөөр хийгдэж байгаа бүтээн байгуулалтын үр ашиг муудсаар байгааг олон баримт харуулж байгаа юм а. За ер нь манад байгаа нийтлэг хандлага бол компаниуд чөлөө зах зээлийн зарчмаар өрсөлдөнө гэхээс илүүтэйгээр төсөв дагсан, тендер дагсан замаар илүү өрсөлдөж байна. За яагаад тэгэхээр улсын төсөв жилээс жил томорч, за тэр хэрээрээ засгийн газар өнөөдөр хамгийн том худалдан авагч, захиалагч, хэрэглэгч болоод байгаа юм а. Харин төсвийн хөрөнгө оруулалтын мөнгийг яаж үр ашиггүй зарцуулдаг, мөнгийг үрхийн тулд үрдэг, за тэрийг нь ч улсын хурал баталж өгөөд явуулдаг жишг тогтоод байгааг за тодорхой жишээнүүдээр тайлбарлаж байгаа юм. За өртгөн хамгийн их нэмэгдсэн, хамгийн удаан хугацаанд хэрэгжиж байгаа ийм төслүүдийг эдийн засгийн хөгжлийн яамнаас өчигдөр бол танилцуулсан юм а. За тухайлх юм бол Сэлэнг аймагт 2011 онд эхэлсэн усан бассейны барилгын анхны төсөвт өртөг 800 сая төгрөг байсан бол за 2014 онд үндсэндээ 4.5 тэрбумд хүрээд байна. За Завхан аймгийн Хөгжимт жүжигчийн театрын барилга мөн л 2011 онд эхэлсэн хэдий ч өнөөдрийг хүртэл дуусгаагүй. За гэтэл төсөв нь 3 дахин өсөж 9 тэрбум болоод байгаа юм а. За өмнө Говь аймагт гэхэд говийн бүсийн эмчилгээ онцлогооны төвийн барилга 2012-оос 2014 онд 2.7 дахин нэмэгдсэн үзүүлэлттэй байгаа бол за нийслэлийн найрамдал цуглан дах усын спорт цогцлборын барилга 2013-аас 14 онд 2.5 дахин бол үндсэндээ өссөн байгаа юм. Тэгэхээр энэ юу харуулж байна вэ гэхээр анх төсөвдөр бол за 1 тэрбумаар ч юм уу бариулъя гэдэг ямар ч үсэн биччихдэг. За дараагийн жилүүдээс энэ ондоо дууссангүй дараа жил рүү шилжих гээд мөнгөн дүн өсөөд байдаг ийм буруу хандлага болоо сүүлийн жилүүдэд газар авсан. За энэ байдлыг таслан зогсоох ёстой гэж засгийн газар бол үзсэн юм. За дараагийн бас нэг жишээг дурдах гэж байна. Энэ бол хан эмтий чуулгын барилга. За 2011-аас 14 онд үндсэндээ төсөв нь бол 2.4 дахин өсчихсэн үзүүлэлтээр орж ирж байгаа. За энэ хүү ихний 5 одоо хамгийн муу жишээг бол нэрлэхэд ийм байгаа юм а. За хариуцлагагүй байдал үүндээ бол газар авсан гэдэг нь бол энэ хүү баримтуудаас маш тодорхой харагдаж байна. За хамгийн өндөр инфляцтай улсад ч гэсэн 3 жилийн дотор батлагдсан төсвөө 4 дахин өсгдөг, 5 дахин өсгөждөг ийм жишг бол байхгүй гэдгийг засгийн газар онцолж байна. За тэр байтугай нэг байршилд ижил хүчин чадалтай адилхан орц материал ашигласан барилгууд хоорондоо 3 дахин үнийн одоо зөрүүтэй босгоор зардал оруулж ирж байгаа гэдгийг бол тэмдэглэж байгаа юм. Тэгэхээр улсын төсвийн зардлыг үндсэн хоёр хэсэгт буюу за хөрөнгө оруулалтын зардал, урсгал зардал гэж хоёр хувааж авч үздэг. За хөрөнгө оруулалтын зардлыг дураараа өсгөж байгаа энэ үзэгдлийн цаана хулгай авилга хээл ахуул байгаа нь бол тодорхой юм. Хөрөнгө оруулалтын зардлын хажуугаар урсгал зардал бас өссөөр байгаа юм дүр зураг харагдаж байна. За урсгал зардлыг өсөж байгаа гол хүчин зүйлүүд шалтгаануудыг таслан зогсоож үндсэндээ бол урсгал зардлыг бага хэмжээнд барих ёстой гэж засгийн газар энэ улсын төсвийг өргөн барих үеэрээ бол мэдгдлээ. Ингээд ерөнхий сайд ярианд анхаарлаа хандуулъя. Энэ мөнгө төгрөгийг бол хамаа намаагүй замбараагүй нэмдэг болсон, нэмэгдүүлдэг болсон. Төсөв гэдэг юмыг дураараа хийдэг болсон. Хин гэхээр яамд хийдэг юм биш л дээ. Тэгвэл яамдууд дээр байгаа барилга захиалагчийн товчоо гэдэг нэг хэсэг нөхдүүд байна. Тэндээс маш их гааруулж байна. Өнгөрсөн төрийн нарийн бичгийн даргаыг би хэлсэн шүү дээ. Өнгөрсөн засгийн газрууд ажиллаж байсан бүх төрийн нарийн бичгийн даргаыг солисон. Яагаад гэвэл бүгдээрээ зөвхөн тендер зарлах ажил хийдэг байсан. Тэгээ энэ жилээс эхлээд бидний нэг чаргал даргын худалдаа авалтын агентлаг байгуулад нэлээд олон тендерийг ийшээ өгөөд яамдуудыг өөр юм хийгээч гэсэн. Тэгтэл бас тендер сонирхолтой яам хэвээрэл байгаа л байна. Эднийх рүү өгөөгүй яамн дээр аваад тендер зарласан газрууд бас нэлээд олон байгаа. Тэгээд хааны мөнгө төгрөг янз бүрийн их болгоомжтой хандажээ гэж байнга хэлж байгаа. Заганбатар хэдэн тоо хэлээд урсгал зардал дээр ялангуяа ноцтой би одоо юу шаардлагатай байгаа би одоо 4 өдөр хэлмээр байна. Жишээлх юм бол Монгол улсын гадаад зардал хэдэн жилийн өмнө хэд байж байгаад өнөөдөр хэд болсон. Хэд дахин өссөн. За та нэг хэд хэдэн чухал тоо хэлээд
Энэ ширээ сандлын тавилгын зардал хэд байж байгаад хэд болчиход байгаа. Сайн үгүй дээ. За урсгал зардал бол 2008 онд нийт өнгөөр 1.7 их найд төгрөг байсан бол өнөөдөр 14 оны төсөлдөө бид нэр 5 их найд тэгээд тусгацсан байгаа. Энэ дотор яг 10 өмнөх одоо цалингийн нэмэлт нэмэгдсэн болох тэр ингэж явж байгаа. Урсгал зардал дээр гол саяын тодтол бид нар өчтөрийн засгийн газрын уралдаанд танилцуулсан тагоо яг байгууллагуудын нөгөө төвчж болох урсгал зардлууд, хэмж болох зардлууд гэдэг дээр бид нар гол нь эд огшол урсгал засвар гэсэн ийм зардлуудыг нь бол танахаар нийт юугаараа бол улсын хэмжээгээр бол яг энэ дөнгүүд нь бол нөгөө нийт зардалтай эзэлж байгаа нь бол харж нөлөөлөл нь бага. Нэг 100 орчим төгрөгийн урсгал засвар эд огшлын зардлыг жилдээ бол улсын хэмжээгээр бол ингээд зарцуулагдаж байгаа. Зөв байгууллагууд яамдуудын бол хүсэж байгаа хүсэл нь бол энэ зардлуудаар нь битгий таналтыг хийж өгөөч гэсэн ийм байдлаар бол яг зардлуудаа бол бууруулах дээр бол ийм зөрчилтэй юмнууд яг энэ 13 оны тодтол 14 оны төшөөг боловсруулах явцад бол гарсан байгаа. За. Тэгэхээр асуудлыг томоор нь харах юм бол төр өөрөө бол баялаг бүтээгч биш. За баялаг бүтээгчдээс авсан татврын мөнгөөр төрийн үйлчлэгээ үзүүлэх үүрэгтэй газар. За гэтэл өнөөдөр төсвийн мөнгийг өөрийн хувийн компани мөнгө мэт үздэг. Яам тамгын газар агентлагийн дарга нар захаас аваад олдно. Урсгал зардлын зарим төвчж болохыг тань гэж засгийн газрын тэргүүн хэлж байгаа боловч за харин нөгөө талд яам тамгын газрынхны хэрэглээ хит тансаг үрлэн явж ирсэн учраас зардлаа асуулахдаа дормжхон байж таарах нь бол ойлгомжтой юм а. За төр аль болох жижиг цомхон за тэгсэн хэрнээ чадварлаг хүний нөөцтэй байх ёстой гэдэг хэдий ч за манад энэ нь бол эсэргээр юм дүр зураг сүүлийн жилүүдэд бий болсон. За ер нь сүүлийн жилүүдэд засгийн газрын ийм том данхар үрлэгэн бүтцийг бол улс төрчид за тэр дундаа улс төрийн 2 том нам бол өөрсдөө бүтээсэн гэж хэлэхэд болох юм. Хамтарсан эвслийн гих засгийн газрууд байгуулж за бялууг бол илүү хүртээмжтэй болгохын тулд баахан дэд сайд гэх албан тушаалыг бодож олсон байдаг. За дэд сайдын албан тушаалыг дагаад туслах нарийн бичиг гээд төсөөс мөнгө авдаг хүний тоо бол автоматар нэмэгдэх нь ойлгомжтой юм а. Тэгэхээр урсгал зардал өндөр байгаагийн суур шалтгаан нь засгийн газрын хит нүсэр бүтцтэй шууд холбоотой гэж хэлж болох юм. Асуудлыг үндсээр нь шийдэх шийдэл бол төрийн албан агчийн буюу төсвөөс цалинждаг хүний тоог бууруулах. За орон тоог бууруулж байж урсгал зардал аяндаа буух нь бол тодорхой юм. За гэхдээ үүнийг хийхэд улс төрийн том зориг хэрэгтэй гэдэг нь бол мэдээж. За ялангуяа 2 3 нам хамтарч засгийн газрыг байгуулсан өнөөдрийн тохиолдолд бол бүрч төвөгтэй байж болох юм а. Тэгэхээр засгийн газрын хит данхар бүтцэн иргэдийн хийж байгаа улс төрийн сонголт сонгуулийн дүнгээр альч нам олонх болоогүй явдалтайч нэг талаасаа бол холбогдож байна гэж хэлэхэд болох юм. Монгол улсын айлын урсгал зардал бол маш их өсөж байгаа. За цалин хөлсний зардлыг бид ойлгож болж байгаа. Цалин хөлс яг нэмэгдсэн тэрнээс. Бусад зардал чинь маш их өсөж байгаа. Байгууллага бүхэн шагналын сан гэж том сан тавьдаг болсон. Байгууллага бүхэн ой тэмдэглэнэ гэж баахан мөнгө өрдөг болсон. Байгууллага бүхэн одоо энэ жил манай засгийн хувьд би арай гайгүй байх гэж бодож байгаа. Тэгтээ бас хийцэн үгүй юу? Гадагшаага нөгөө аялуулдаг зардал гэж маш их мөнгө тавьдаг болсон. Байр орон сууцныг дэмжлэг үзүүлж гэж маш их мөнгө өрлөг болсон. Одоо бид нар 8% хүүтэй зээл гаргаад өгсөн тэрлэл одоо манай төрийн ажилтны албан хаагчид хамрагдах ёстой. Явандаа бид нар 8% хүүтэй зээлийн 30%-ийнх нь урьдчилгаа төлбөрийн 10%-ийг нь магадгүй 10% нь бид нар ипотекийн зээлийн баталгааны сангаар даалгаж магадгүй. Шинэ төрийн ажилтны албан хаагчид. Түүнээс биш би иргэний нисгт ажиллаж байгаа гэж хэлээд 30 сая төгрөг авчих болохгүй. Улсын төсвийн зарцуулалтын үр ашгийг яаж нэмэгдүүлэх вэ? Хяналтыг яаж сайжруулах вэ гэдэг асуудлаар төрийн бус байгууллага байр суурь илэрхийлж байна. За шийдлийн талаар юу гэж ямар асуудал яригдсан бэ гэдгийг тун утгагүй та бүхэнд үзүүлэх болно. Тэгэхээр улсын төсвийг хяналттай байлгая. За төсвийн одоо хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа ажлуудыг илүү үр ашигтай болгоё гэж бодох юм бол хамгийн гол нь суур хандлагын өөрчлөлтийг хийх шаардлагатай гэдэг юм зүйлийг судлаачид хэлж байна. За төрийн байгууллагыг албан тушаалыг бол баяжих, хөлжих харах хэрэгслээ гэж хардаг хандлага манад бол баттай тогтчихсон. За энэ хандлагыг өөрчлөхгүйгээр байдал өөрчлөгдөхгүй гэдэг асуудал юм. Уг нь төрийн албан агч болно гэдэг бол бусдын төлөө за нийтэд төрийн үйлчлэгийг үзүүлж ажиллах талбар дээр ирж байна гэсэн үг. За уг нь сонгодог ойлголт нь бол ийм байдаг. За харин манад бол эсэргээрээ төрийн албан агч гэдэг бол хамгийн бага цалинтай, за гэхдээ хамгийн тансаг хэрэглээтэй. Нилээд ярваасан царайтай ийм л дүр төрх бууж байдаг.
Тэгэхээр хандлагыг хүчээр буюу хүчтэй хяналт хариуцлагын тогтолцоогоор бол өөрчлөхөөс өөр аргагүй гэдэг ийм дүгнэлтийг хэлэх судлаачид олон байна. За энэ өөрчлөлтийг хийе гэдэг улс төрийн хүсэл эрмэлзэл бол байна гэдгийг засгийн газар өөрөө илэрхийлсээр байна гэдэг бол маш чухал алхам. За харин нөгөө талдаа засгийн газрын төсвийг хянах онцгой үүрэг нь бол улсын хуралд байдаг. Хуулиараа ийм. За гэтэл улсын хурал төсвийн хяналт тавих чадвар чадамжаа бол бараг бүрэн алдсан гэж хэлэхэд бол болохоор байна. За бодит байдал дээр өнөөх олон хэрэгтэй хэрэггүй хөрөнгө оруулалтын зардлыг нэмэгдүүлж суудаг захиалагчид нь өөрсдөө улсын хурал дотор сууж байгаа юм. Жил жилийн улсын төсөв баталдаг хандлага үүний нотлохоо нь болно. Засгийн газрын өргөн барьсан төсөвдөр гишүүд юм нэмсээр байгаад за бүр данхраас данхар болгоод баталдаг болохоос за жижигрүүлж баталж байсан түүхэл байхгүй юм а. Ийм жишг бол үндсэндээ тогтчихсон. Тэгэхээр улсын хурал төсөвт хяналт тавьж чадах уу үгүй юу гэдгийг эндээс харж болж байна. За үүнийг улсын хурлын төсвийн байнгын орооны дарагч өөрөө хүлээн зөвшөөрч өчигдөр ярилцлага өгсөн юм а. Гэтэ эн чинь өнөөдөр ингээд нөгөө төрөөсөө давцсан улс төрийн тогтолцоотой болсон байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл намын бүлэг гол юм шийддэг болчихсон. Байнгын хороод юм биш. Бүлгүүд шийдчихэл зөвшөлтсөл бол бүх юм явдаг. За чи жишээлбэл ингээд хариуцлага тооцъё гэдээ үзье л да. Өнгөрсөн 4 жилийн би жишээ хэлж байгаа шүү. Ямар нэг сайдын асуудлыг оруулж ирэх хэн хамгаалах вэ? Нөгөө бүлгүүд ч л хамгаална шүү дээ. Тэгэхээр эн чинь нөгөө нэг хариуцлага гэдгийн юм чи ингээд ерөөсө байхгүй болгож байгаа юм бол их хурлын гишүүд нь очиод засгийн газрынхаа гишүүн болчихсон. Эргээд нөгөө хариуцлага хяналт тооцох механизмыг байхгүй болгоцсон байхгүй. Тийм л учраас энэний чи үр дагавар ингээд олон талаар ажиглагдаад байна шүү дээ. Ажил дуустдаггүй юм. Тэр сайдыг чи авцраад одоо энэ дарах хэмжээ аав ихээр улс төрийн хамгаалттай таваад байгаа шүү дээ. Нөгөө бүлгүүд нь хамгаалаад байгаа шүү дээ. Нөгөө талаараа энд дууд авцраад гэж. Энд чинь уг нь хуучин бол бас ингээд бид дуудахад бас сайд төрийн нэрийн бичгийн дарга энэ төр ирдэг байсан бол одоо бүр газрын дарга ч ирэхээ болчихсон байна шүү дээ. Хайцсан гадаад явцсан гэдэг ч юм уу, тийм ажилдаа орон нутгатаа гэдэг ч юм уу. Ингээд их хурлынхаа чадхыг солруулал жилээс жилд муутгаад байна шүү дээ. Уг нь бол их хурл дээр дуудаж ирээл яриад хариуцлага яриад ингээл явдаг байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл өнөөдөр бүр хэв нэг болчихсон. Энэ хандлагыг бид нэр өөрчилж чадахгүй юм бол энэ төрд хариуцлах хяналтын тогтцоо хизээч сайжрахгүй. Эндээс төсвийг үнэхээр хяналттай болгоё. Улсын хурал баталсан хуулиа хяндаг байя гэх юм бол улсын хурал засгийн газар хоёрыг тус тусад нь ажилуулахаас өөр гарц харагдахгүй байна. Тэгэхээр засгийн газрын гишүүн улсын хурал руу орж гишүүний дүрд хувилаад өөрөө төсөв баталчихдаг. За өөрөө тэрийг хэрэгжүүлдэг, өөрөө хяналт тавьдаг. Ийм тогтолцоог өөрчлөхгүйгээр асуудал үндсээрээ шийдэгдэхгүй л гэсэн үг. Энэ бол тодорхой. Тэгэхээр төсвийн мөнгө татвар төлөгчдийн мөнгөтэй ажиллаж байгаа тохиолдолд өөрийгөө хянана гэдэг угаасаа утгагүй ойлголт юм гэдгийг бол хэлж болох юм. За уг нь засгийн төсөв болохгүй байгааг засгийн газрын тэргүүн шүүмжлэхээс илүүтэйгээр улсын хурлын дарга, улсын хурлын төсвийн байнгын орон дарга, за төсвийн зарлагын хяналтын дэд хороо гэж байдаг. За энэ хороон дээр ажиллаж байгаа улсууд бол илүү ярьж хэлж байх ёстой. Харамсалтай нь өнөөдөр улсын хурал шүдгүү арслан шиг байгаа болохоор яриад ч нэмэргүй, за яаж ч чадахгүй байгаа бол тоо. Улсын төсвийн хамгийн том хэсгийг эрүүл мэнд боловсролын салбарууд эзэлдэг. Тэгэхээр сүүлийн жилүүдэд мөнгө хэдэн 10 дахин нэмэгдсэн ч за үүнийг дагсан үйлчлэгээ чанар хүртээмж сайжирч чадаагүй. За шалтгаан нь юутай холбоотой вэ гэдгийг ерөнхий сайд бол тайлбарласан юм. Боловсролын яамч тэр өмнө шүү. Одоо бид нар өөрчлөх гэж оролдож байна. Одоо 100% өөрчилж чадахгүй л байна. Боловсролын яам дээр эрүүл мэндийн яам яадаг вэ гэхээр баахан л ийм барилга захиалагчийн товчоо бий болгочихсон өндөр үнэтэй байшин барихын төлөө уралдсан болгоос биш хүний боловсрол, сурагчийн боловсрол, хүүхдийн боловсрол, эхийн эрүүл мэнд, хүүхдийн эрүүл мэнд яаж байгааг тоохоо болсон. Яагаад гэвэл тэрэнд орвол 9 тэрбумын балнис барьсан барилгын бизнес хийхэд амар байгаа. 9 тэрбумын байшингаас хэдэн тэрбумын ашиг болгож авах юм мэдэхгүй. А тэгсэн мөртлөө барьдаггүй. Тэгэхээр өчтөр гадаад иргэн яам дээр болсон уулзалтаар төсвийн зарцуулалтын энэ бүх завхарлыг яаж шийдэх вэ гэдэг асуудал бол мэдээж яригдсан байж байгаа. За хөндлөнгийн төрийн бас байгууллагын үүн дээр бол санаа оноогоо нэмэрлэж байна. Зарим саналыг засгийн газар богино болон урт хугацааны туршид авч хэрэгжүүлж болох юмаа гэдэг асуудал яригдлаа. Яг тэгээд энэ нөгөө гол асуудал нь юунд байгаа юм гэхээр нөгөө төсөв өөрөөр хийгээд байгаа шүү дээ. Нэг зурагтай төсөв бол ойролцоол байх хэрэгтэй. Одоо 3-4 дахин ч юм зөрүүтэй байх ёсгүй. Тэгээд энэ барилгын өвтгийг яг өөрийг нь тооцдог үнэлгээ гэж байгаа. Суурь норм гэж үүдэг. Тэгээд тэр суурь нормууд маань одоо яг энэ зах зээлийн өнөөдрийн барилгын технологитой уялдаж одоо шинжлэгдэж сайжирч чадаагүй улмаас одоо дээр үеийнхаараа одоо хүмүүс өөрсдийнхөө орлуулж хэрэглэдэг л дээ. Тэгээд энэс олж л одоо ийм асуудал үүсэж байгаа.
Тэгээ энэ одоо 12,000 гаруй одоо энэ төсвийн суурь норм үнэлгээг л одоо шинжилж сайжруулж чадах юм бол өөрөөр төсөв хийдэг тийм байхгүй болох юм байна л да. Тэгэхээр энэ барилгынхаа суурь нормыг л одоо бид нэг яаралтай шинжилж өөрчлөх шаардлагатай. За энэ бол төр компанитай үйл төрийн бас байгууллага. Тэгээ маань яг энэ төрийн бас байгууллага л да. Төрийн бас байгууллага. За энэ залуу баяр сайхан сайд болж ирээд манай өрөөнд бидний энэ байдлаас цаашаа яаж гарах юм гэж ярьсан. Энэ хүн бол ийм үг гэлж байгаа. Монгол улсуудын барилгын суурь норм тийм ээ 12,000 орчим байдаг гэж социализмын үеэс л ирсэн. Тэр суурь нормоор энэ төсвийг зохиодог. Чи нэг юм дутуу хэлчихлээ. Төсвийг зохиохдоо дураараа янз бүрээр өөрчлөх боломж байгаа тийм үү? Маш их байна. Тийм учраас дураараа өөрчлөхөөр энэ сумын соёлын төв 1 тэрбум болоод хажуудлын сумын төв болохоор соёлын төв болохоор 3 тэрбум болчихно. Тэгэхээр бид нар хоёр янзын юм хийгээсэн. Богинохон хугацаанд бол манай инх сайхан бидний төсвийг ингэж дураар нь өөрчилдөггүй тийм програм гэхгүй одоо юу гэв. Тогтолцоо бий болгоё гэсэн. 1 сарын дотор хийнэ гэсэн. Ерөн цаашдаа бол энэ 12,000 орчим суурь нормуудыг өөрчлөх ажлыг хийн тэрнийг 7 сар гэдэг байна. Гэхдээ яг тэр бол ерөөсөн маш том хэмжээний ажил байгаа л да. Тэгээд яг энэ ажлыг эхлүүлэх тэр судалгааны үе шат тэгээд боловсруулах тэр програм хангамжийн шийдлүүдийн эх хоногийн 5 сар гэхэд их боломжтой юм аа л гэж. За нэлээд олон сар болж ич хий. Тэгвэл бас юу гэж ярьсан гэхлээр нэг юм ноцтой юм байлээ. Яг яс юм бол амьдрал дээр бол 12,000-ын хэрэггүй гэвч өөрөө. За яг хамгийн идэвхтэй нь хэд гэсэн тоогоо хэлсэн шүү дээ. Одоо яг ерөнхийдөө одоо яг улсын хөрөнгө оруулалтаар одоо эмнэлэг сургууль цэцэрлэгийн өрөөнд нэг 700-аас 1000 орчим ч юм уу яг үнэлгээ байгаа байхгүй. Эхний ээлжин зүгээр эднэрийгээ барьж аваад шинжилж чадах юм бол одоо ингээд өөр хийх юм нөхцөл боломж байхгүй болох юм байна. 2014 оны улсын төсөв гэдэг бол засгийн газрын өөрөө боловсруулж оруулж ирж байгаа анхны төсөв гэж хэлж болох юм. За 2013 он буюу за энэ дуусж байгаа оны улсын төсвийн тайлангаа улсын төсвийн төслийг бол за засгийн газар оруулж ирэхдээ өмнөх одоо засгийн газрын өргөн мэдүүлсэн хэлбэрээр нь үндсэндээ оруулж ирсэн гэж хэлж болно. За ягаад гэвэл өмнөх засгийн газрын үед төсвийн хүрээний мэдгдлийг аль хэдийн бол өгчихсөн байсан юм. Тэгэхээр улсын төсвийн гүйцэтгэлийн тайланг бол дараа жилийнх нь хаврын чуулганаар улсын хурлын хаврын чуулганаар хилцдэг юм боломжтой. Өөрөөр хэлэх юм бол 2013 оны улсын төсвийн гүйцэтгэлийн тайланг 2014 оны хаврын чуулганаар хилцэх юм а. Тэгэхээр жил бүр улсын төсвийн гүйцэтгэлд үр дүнгийн тайланг хилцэх явцаас бас учир дутагдaltaй хэд хэдэн зүйлүүд бол маш тодорхой анзаарэгддэг. Хамгийн нэгдүгээр төсвийн үр дүнг мөнгөө бүрэн үрж дуусгасан нь үгүй юу гэдгээр л хэмждэг. Тэгэхээр үндсэндээ 100 тэрбумыг төсвөлснөөс 80-ыг нь хөрөнгө оруулалтад зарцуулсан. За төсвийн гүйцэтгэл 80% гэдэл бичээд ороод ирдэг. За гэтэл тэр 80 тэрбумаар үндсэндээ юу хийж бүтээв? За үнэхээр мөнгөнд дүүцгүүц тэр мөнгөнд дүүцгүүц хэмжээний бүтээн байгуулалтыг хийсэн нь үгүй юу гэдэг дээр төрийн аудит учир дутагдaltaй ажилтдаг юм. За тайлан бол тавихтаа ч гэсэндээ ийм байдлаар бол тавьдаг. За угаасаа төр мөнгийг зөв зарцуулж үгүй юу гэдэг дээр төрийн аудит ажиллана гэдэг нь бас өөрөө нэг талаасаа учир дутагдaltaй гэдгийг хэлэх хүмүүс байдаг. Мөн л өөрөөгөө хянаж байгаа байдал эндээс бол харагдаж байгаа юм. Тэгэхээр энэ үнэхээр бодиттой хяналт мөн үү үгүй юу гэдэг мэдээж хэрэг асуудал тавигдж таарна. За хамгийн гол зүйл гэвэл төсвийг хариуцлагагүй үр ашиггүй зарцууллаа гэд бодиттой хариуцлагыг улсын хурал засгийн газрын албан тушаалтнуудад тооцож байсан практик бол байхгүй байгаа юм а. За бүх зүйл болж бүтээд байгаа юм шиг л толгойг нийлж явсаар өнөөдрийг хүргэсэн гэж хэлэхэд буруудахгүй. За хариуцлага тооцдог хэлбэр нь ажлаас халах, хөдөлмөрийн үүсний доод хэмжээг 20 нугалж торгох. За энэ бол бодиттой хариуцлага болж чадахгүй. Төсвийн олон тэрбум төгрөгийг шамшигдуулахад ажлаас халагдана гэдэг бол үндсэндээ бол бараг шагнуулж байгаатай адилхан гэж хэлж болох юм. Тэгэхээр 2014 оны улсын төсвийг засгийн газар бол улсын хуралд өргөн барьсан. За үүнтэйгээ холбогдуулаад төсвийн шинжилэл хийе гэдэг ийм хүсэл эрмэлзэл байгаа гэдгийг бол өчигдөр харууллаа. За өөрөөр хэлэх юм бол засгийн газрын тэргүүн төсөвтэй холбоотойгоо бүхий л болж бүтэхгүй байгаа асуудлуудыг бол нээлттэй ил тод гаргаж ирж тавьж за төсвийг тойрсон бүхий л одоо албан тушаалтнууд удирдах түвшний албан тушаалтнуудын дунд бол нээлттэй хилцүүлэг өрнүүлж асуудлыг хэрхэн яаж шийдэж цэгцлэх вэ гэдэг ийм хилцүүлгийг бол өрнүүлсэн юм а. За гэхдээ төсвийн хяналтыг тавих үүрэг нь бол улсын хуралд байгаа. Төсөв гэдэг бол өөрөө хууль байдаг. За энэ хуулийг бол улсын хурал баталдаг. За хууль батлах, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үндсэн юм хоёр үүргийг бол улсын хурал хүлээдгийн хувьд за хоёр дахь үүрэг буюу хуулийн хэрэгжилт хэр зэрэг үнэн бодиттой явж байна. Хууль яг та хэрэгжиж байна уу үгүй юу гэдэг дээр тавьж байгаа хяналт бол сүүлийн жилүүдэд
суларсан гэдэг ийм дүгнэлтийг хэлж болохоор байгаа юм. За үүнтэй ч улсын хурлын төсвийн байнгын орооны дарга, за улсын хурлын нэр бүхийг гишүүдч бас тодорхой санал нийлдэг юм а. Эндээс аваад үзэх юм бол улсын хурлын буюу парламентын хяналтыг илүү сайжруулж байж төсөвдөр тавих хяналт бол тодорхой хэмжээнд бас үр дүнд хүрнэ гэдэг юм гаргалгааг хийж болохоор байна. За засгийн газар ямар ч байсан өөрийн одоо байр суурийг илэрхийлж энэ төсөвдөр бол шинжилэл хийя гэдгээ илэрхийлж байгаа бол за үүн дээр парламентын хяналт бас давхар тавигдах зайлшгүй юм шаардлага, цаг үеийн шаардлага бол тавигдж байна гэдэг юм дүгнэлтийг хэлж болохоор байгаа юм а. Ингээд хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэнд уламжлал ёсоор Игэл цэгмийн сайтад тавигдсан нэгэн мэдээллийг хүргэх гэж байна. Тэгэхээр Өмнө Солонгосын LG компани эх онд уян дэлгэцтэй ухаалаг гар утас худалдаанд гаргаж дэлхийд анхдагч болно гэдгээ бол мэдэгдэчгээд байна. За гэхдээ тус компани анхдагч болох эсэх нь бол туйлын эргэлзээтэй. За яагаад анхдагч болно хэмээн зарласан нь ч сонирхол татж байгаа юм. Учир нь мөн Өмнөд Солонгосын Samsung компани хэдэн 7 хоногийн өмнө үүнтэй ижил мэдэгдэхсэн бөгөөд Galaxy Note 3-ийнхаа тусгай загварыг энэ сарын сүүлчээр уян дэлгэцтэйгээр гаргаж магадгүй гэж мэдэгдээд байсан юм. Тэгэхээр дээрх компанидын хувьд хоёулаа уян дэлгэцийг зургатын үйлдвэрлэлдээ нэвтрүүлээд байгаа юм. За хэдийгээр тэдгээр зурагт нь уян дэлгэцтэйг эгдэж байгаа ч одоогоор эзэмшигч нь өөрийн дураар нуглах, эвхэх боломжгүй байгаа юм а. Энэхүү уян дэлгэцтэй зурагт болоод гар утасны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг сонирхохыг хүсэх юм бол та бүхэн Игэл цэгмийн сайтаар зочилж болно. Анхаарал хандуулсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Халуун сэдв хөтөлбөр энд хүрээд өндөрлж байна. Маргааш 22 цагт иргэд уулзъя.